За, өглөө болсон байна. Лүн дээр нэг өглөөний цай маягтай юм ууж аваад. Кофегоо ууж аваад гэж байна даа. Энэ дэлгүүр нь онгоц, энэ дэлгүүр онгоц мань үзлээ. Наа чи онгоцсон, байнгын онгоц хоёр гэсэн. Нэр наад чинь. Өрхний хонгорхоо шүү. Баяр ч 9 цаг гэсэн. Айгуу. За, ингээд элсэн тасархай. Зуншлага сайхан байна тий. Энэ авид Эрдэнэ сайн сансар элсэн тасархай ер нь ногоо сайтай байна. Ногоо сайтай, тэгээ ногооны чанар ямар байгаа юм? Сайхан нараа л байна. Дэрс мэрс бол нов ногоон болсон биш. Дэрсний толгой юм ногоон байна гэдэг чинь бол янз янз байгаа. За, эндээ буудлаад нөгөө хэдээ хүлээнэ. За, ингээ энэ дэлгэц юу ч харагдахгүй. Дэлгэцээ гэдэг шүү дээ. Баадрагийн гол руу орж ирж байна даа. Баадрагийн гүүрээр гарнаа гэж. Баадрагийн гүүрээр гарна. За, тэгэл ер нь нэг жоохон явбал нутгийн зах руу орно доо. За, энд нэг юм бас их давхил юм аа. Би ч бүр айгаад үсээ зүүж аваад. Би чангастай явна. Тий, урд энэ дээд талынхаа бариулаас жоохон зуураастай. Энэ авид хогийг гайгүй цэвэрлэсэн юм шиг. Оо, янзын сайхан цэвэрлэсэн шүү дээ Баадрагийн хогийг. Ёстой сайхан болгосон юм шиг. Өвөл ирэхэд чинь зүгээр ингээд хогон далай болчихсон байсан шүү дээ. За, ингээд бүрэлдэхүүн ингээд сайхан явж байна. Тэгээ одоо ингээд Буян өнгөрөөд Дэлгэр сум руу орж ирж шүү. Нутгийн хил гараад 20 км явчихсан. Урд манай хил. Урд манай хилэнд явж байна. Нутаг минь хүүгээд гэсэн юм уу? Энэ үгийг одоогоос 9 жилийн өмнө 2017 онд яг энэ газар дээр одоо энэ дэлгэрийн тал дээр энэ нөхөр хэлж байсан байт юм аа. Тэгэхэд бас бид хоёр хоёулаа явж байлаа гэж. Аа, тэгээд бас нэг явсан шүү. Явах нь явсан шүү. Голдоо Баяраа, Чука, Төмбөө дөрөв явж байна. За, энд одоо Мөнхтөл Бат Эрдэнэ Одхуу Пүрэв Жорж миний би ингээд явж байна. Гэсэн 8 хүний бүлгүүтэй явж да. Бид чи өглөө манай машин 5 цагт гараад урд талын машин 7 6:30-д гараад машин хүлээгээд. Тийм, тэгээд үнэн усан дээр таарч биш ээ үнэн ус юм элсэн тасархай дээр таарч хоолоо идэж аваад нөгөө хэдийгээ хүлээж нэг цаг гарan хүлээсэн. Тэгээ сайхан хоолоо идэж аваад одоо явж байна даа. Оо, юмд хуваагдсан биш. Яарам. Яарам айжуу тайван. Чи шүү. За, дүнхийгээд ороод ирэв. За, ингээ аймгийн Угтахаа алгаар орж ирж байна. Тавтай морь. Оо. Нөлөө наад шилжээ одоо өдөр Ямар тэр нэг хоол идчихээд тэгээд хайрхан руу хөдөлж байна доо. Аа, найз нөхдүүд гаргаж өглөө. Аа, тэгээд Нэг найзыгаа авлаа. Бас нэг байгалигаа сольчихлоо. Энд ихтэй бас их Монгол чинь шар байгалаа биш. Шар. За, нэг найзыгаа авлаа. Тэр найз бол ерөөс арай тэр шаал худлаа тэр нэг тийм жуумбал дуу муугаа хураагаад уруул муруулаа бүр бараг найз байгаа. Уруул нь зүгээр үзэн болчлоо биз дээ. А энд нэг хоёр эвгүүгээр сууж байна. За, ингээд явж байна да. Урд талын машин ингээд яг бүрэлдэхүүн хэвээр явж байна. Одоо ингээд Үүж янзын зураг таш. Хармын хоолой руу орж байна доо. Дундын яваа орох чинь одоо. Би ер нь халиуны салдаг дээр хоёр одоо орж ирж байна. За, ингээ хоёр машиныхан засамлаасаа салаад тэр шарга сум харагдаж байна. Шаргын гүрл салаад ороод ирсэн. Одоо ингээд харахгүй шороон замыг туулна да. За, сайн явж байна уу? Сайн сууж байна. Ингээл найзууд эвсүүлээ болж авчихсан. Тэр буудлаа зогсоцгоож байна да. Чи юм үзэл яваад байна уу? Машинаас гараагүй чи над тусахгүй яах вэ? Одоо газар болсон. За, энд Баяраа. Яаж байгаа Харагдаж байгаа юм болов уу? Болдоо. Яаж байгаа үгүй? Түмбэ. Аа, Багтаах нөгөө хүйтэн болох. Чинь их. Одхүү байна. За, энэ яг манай байгалаа байгаа. Цааш харж. Цааш харж. Нутгийн боос байгаа гэж. Юу China гэх. Урдаа сая намайг дагаж орж хөлөөр орж ирсэн. Чи гүйцэтгэлтэй байгалаа made in China. Туртан амьтныг унаж орж ирлээ шүү дээ. Хүүж. Хөлөөр нь. Дутуу идээд байна. Ер нь ийм юм байна. Нэг хүн буугаад л машин шал өөр болдог юм байна. Ерөөс тийм шүү дээ. Сэвэн 20 шуудаа шүү дээ. 20 шуудаатай юм аваад нэг хоёр хүн нэг хонин мах буухаар машин өөрчилж шүү дээ. Сэвэн байхгүй болчихсон юм байна. Машины аргагүй ш гадаад хүн буугаас маань чи өөр байна шүү дээ. Дотрын муухай болгоноос. Аа, тэгэж албаар тэгж тийш суулгана шүү дээ. Наа чи Бичлэг хийгээд байна шүү дээ. машин чи нөгөө юугаа харж байгаа байгаа. GPS-ээ би энэ нөгөө яг саяхан нэг 4 сар билүү 5 сард явахаар яг ингэж нэг даруй руу явсан юу руу очих шиг байна. И И И Та. Оо, эргэж чинь, эргэж чинь, эргэж чинь. Албаар тэгж яаж. Дайр шүү. Ямар эвгүй юм бэ? Ээ урхаа. Яага явахгүй байгаа юм бэ? Чи нөгөө дайрд шүү дээ. Даун. Та шээсэн юм яасан? Шээсэн. Гүйцэхдээ сэтгэлээр Танд сууц шүү. Баяраад гүйцэхдээ сэтгэлээр Наад хүнээ урд суулгачвал гүйцэгдэн шүү дээ. Баяраад гүйцэхдээ тэгээ сэтгэлээр гутраа жоо зогслоо. Би эднийг ёстой хямгч шүү дээ. Түрүүн энэ гурвыг хойно суулгаад яана гэсэн. Чи урд суусан чи шал өөр сууц. За, ингээд хайрхныхаа өөрт ирсэн байна. Өглөөний 8 цаг. Хайрхан дээр гарна. За, шинэ гэрт очиж өглөөний цай ууж байна. Манайхаан. Ийм л ганган залуу болсон байна. За. За, сайн явж ирэв үү? Оо, сайн явж ирлээ. Хайрхныхаа өрт зориод Хайрхныхаа өөрт Баянзүрх хайрхныхаа ар өрөөс гараад сүйт хайрхан, сутаа хайрхныхаа өөрт ирээд. Амьтай найзынхаа Бэлдсэн гэрт. Бэлдсэн гэрт тав тухтай хоноод одоо сүйт хайрхантайгаа өглөө гарах. Бэлэн болчоод байж байна даа Нэг цай уу. Амьдаа уусан. Цай майгаа ууч. Цай уулах хэлээд байгаа шүү. Цай цуугаа уучаад. За. Сайн байна. Сайн байна. За ийш. Дээш дээш дээш. Манай чулуун цэцэг яаж ч вэ? Энд доош. Чүк хоёрыг юм уу? Ийш суух. Босох нь бол Өмнө босгооч хатан бахан. Бичлэг яагаад ирсэн манай. Манай нь бас сайн монголчууд байж бас дээл мэлгүй яах вэ? Болж гэнэ үгүй. Гэхдээ арай л болоогүй. Дээлжийнх нь 20 м зурж барьсан байна. 20 бүс янзлаад гаж. Монгол шиг янзалмаар. Чи нэг янзлаад. Бүгдийг нь хоньруулчих. Манай хонироод байна. Монгол дээр гарлаа. Ногоон тэр сайхан юм шиг байсан. Ингээд хайрхан юм гэж байт юм. Энэ хайрхны өнгө, энэ багийн дээлний өнгө Янз янз хэмжээний. Баг. А? Цонхоо буулгаж наа чи гоё зураг л авч ирж чинь. Өнгө хоршин моршин. Хоршин моршин янз янз. Нүдний ширээ зүүгээд. Аа хээ. Энэ хойш ямар харахгүй юм. Одоо орж ич. Вай яй. Вай. За ингээ хоёр машинтай. Хоёр машин хамгийн түрүүнд гарч байгаа юм шиг бараг. А ингээ жоохон явж байгаа л нэг цагдаа, жоохон явж байгаа л нэг цагдаа байгаа юм шиг. Юуг бол за яг болтой шүү дээ. Хүн удаан тахилгатай овоо ч бас гайгүй шүү дээ. Нэг жалгаар гараад нэг өгсөөл очиж тэр. Тэгээд өгсөөд ийшээ яваад. Чукад явж штэ. Энэ Энэ чинийх мөн тэгэхээр би авч ирсэн. Үгүй наа чи чука. Давхар хэдэн хамгаалтыг нэгт гаргаа. Энэ одоо хар үүрээр гараад алхчихжээ энэ гар. Алхаж чинь өө тийм шиг. Эндээс нь алхдаггүй юм даа болно. Эндээс хол шүү дээ. Шууд урдаас нь. Их урдаас нь. Оо тэр эндээс ингээд айж Хүмүүс чинь дандаа тэгж гарч байгаа одоо. Хүмүүс дандаа тэгж гарч байгаа. Бүгд тэгж. Тийм. Ард иргэдийн отч дөө. Наашлуулахгүй шүү дээ. Миний ерөөл тийм болоод. Энэ л удахгүй болоод гудмын анхны тэр одоо их наядтал болоод. Мөнгө л явах бол дээ. Тэгээд ерөөсө бүхнийг шийднэ шүү дээ. Баг гэж их найд маядтай ч юм уу тэр мөртөө болох их муухай хувирандаа. Амар явж байна. Мөнгө цээж баян байна сүг мөрөг зүрх Бүгдэнг нь байгалаа болоод. айц ав мав нүү. Тиймэрхүү юм болох шүү. Тийм ч бас нэг тийм бас Хүсээд байхаар юм биш үү? Тийм нэг тийм мөнгөтэй болгоод байхаар лав биш шүү. Толгойд нэг мөх хийлгээ тоогт нэг шүхрүүлэж шааж байгаа. Дүрдээ ороо шааж байгаа. Би Чингис хаан бай байж гэж. Дүрдээ ороо шааж байгаа. Тэгээ сүүлдээ бол яг жоохон галзуурах юм руу ороод тэгээд дуусгаж дуусгах. Дүрдээ орж эхэндээ бол хэсэг төвчнө. За сайхан. Нөө гоё. Янзын зохион байгуулалттай тий. Зохион байгуулалт. Баярч. За чи бүр гар. Хэлтэй болоод. За сайн явчих. Механик автомат жолооч, хоёр жолооч. Машин механик автомат. Энэ автомат, энэ механик. А механик машин гараа соёндоо сайн хийгээ чулуу хэвээрээ. Юмнуудаа сайхан бэлдэж байгаа. Бид нар бэлдээ цүнх авчихсан шүү дээ. Цүнхэнд хийцгээсэн. Нөгөө юм юм. Тэр бас нэг үг хэлнэ. Өө чи одоо юу Сүү хайрхныхаа энгэр хайрхныхаа хайрхныхаа энгэрт орой тахилгатай вагоныхаа ер нь яг доор нь бид хэдийн ажил үйлс сайхан босож бүх юм сайхан бүтэмжтэй сайхан л явж байна. За алтан шар зам өөдөө сайхан байг. Тахилга эхлэхэд дөхөж байна. Одоо тэгээ гарна. Тэрийн тастаар одоо тэрийн тастаар тэрэн жагаар явуулж байгаа. Тэр хадгалж байгаа. Тэгээд одоо сүү хайрхныхаа энгэр дээрс одоо ярьж шээ. Аа за. Баянзүрх хайрхныхаа 10 өрөөс гараад өглөө шөнийн 2 цагт найз нөхөдтэйгөө цуглуулаад тэгээ пүүжээ дээрээ очиод тэгэл ингээд замаараа ингээд найз Одоо нар зөв тойрсон гэдэг. Нар зөв тойрол ерөөсө бүх юм утга учиртай янзын сайхан явж тэгээд сүү тайрхан дээр хоёр машинтай 8 9 үлээ Аруулаа. Аруулаа сайхан ганцхан дөрөв нийлсэн андуудтайгаа сайхан явж байна. За миний найз. За би ч гэдэг шиг дандааны хэлсэн үг сайхан үг хэллээ. Дандан гэж хэн? Дандааны юг Сая ярьдаг чинь дандан шиг вэ чи. Аа сая ярьдаг дандан. Дандааны хэлсэн үг. А дундуур нь манай Намайг хэсэг ороод. Энэ хэдэн найзынхаа толгойд одоо үүрд одоо түрээсгүй оршиж байгаа одоо би одоо баяртай байна. Энэ хэдийнхээ өмнө л ямар ч байсан явж байгаа юм байна. Байнга яриад байна ерөөсөө. Мянга хэдэн одоо мянга бараг 500 500 км одоо намайг л ярьсаар хэлээ манай найз. За энэ нэг цагаан хашлага байна. Энэ нэг цагаан хашлага. Энээс дээш гадаад хүн гардаггүй шүү. Яг хөөрэ. Дандаа нэг нь давхиар. Тэгэхээр хэн гарахгүй юм? Дандаа гарахгүй гэсэн. Тэр үзбэг гэсэн. Тэр үзбэг гарахгүй. Юу ч юм шиг. Сайн явж байгаа. Сайн явж байгаа. Сайн явж байгаа. Та барагцаараа шүү дээ. Яг гарч. Баярлалаа хүмүүс. Юу ч анх удаа ярьж байгаа юм. Би чи энэгээр найр надад хүүхдүүдтэй барилдаа. Аа нэг болоо. Бараа бараа. Яагаад аймар Чи одоо гоё дараа шүү. Манай экипаж. Сарниулаад дарсаж мэдэн шүү. Холдороо шиг нэг гоё суудлаа болсон. Та яваад байна. 10 царай өөр. Зүгээр за. Тэр хайрхны орон. Бүгнээр. Суугаарай, суугаарай.. 100 мянган төгрөгтэй холбоо. А тоолсон уу гэсэн. Би юу яаж түрээс Наад чинь тэгээ аваа явчих. Шууд аваа явчих. Усанд оруулаад. Чи энэ Авах юм байна. За. Тийм яриад байгаа. Би чи ингэж авдаг тиймний дарга. Гар нарай овдтоод байна. Ингээд ингэжтэй шүү дээ. Аа тийм. Би дундаа Тэр сэтгэл юу. Яриа. Цаагаа юм чи. Янз янз. Таар Болдоо. За ярьж явцгааж байна. Стай сайхныхаа дэлгүүр дээр найзуудтайгаа янз юм шүү. Сайхан сайхан хүлээж авч. Ногоон гэр дээр бүх юм бүтээ сайхан байна тийм ээ. Бас нэг муу хужаа найзаас аваад л. За ингээд шар дэлтэй хүмүүс өөр идэм байна уу? Гарц марцсан арай өөр өнгөрч байгаа. Зүгээр намайг чинь зүгээр утаа иччих. Тэд чинь шар дээлтэй хүний одоо. Манай өвчтөй онцлогтой хүн байсан тийм. Мундаг. Зүгээр ийм зүгээр тавьчихсан юм уу? За сайхан дуулах. Микрофон нь байгаа мó? Зүүчээч. Явж байгаа. Энэ байх л шүү дээ. Монгол Улсын төрийн албан саяын бодит алба зэвсэг 32 дугаар ангийн хүндэт харуулын боолтын салаам захирагч эзлэгч Цэрэндоржийн Амхбаяр. Ихэд богд Чингис хааны дараа их хансалдын залгамж Монгол Улсын тусгаар тогтнол төр зэргийн сүр хүчний бэлэгт Уурга тусгаар Монголын мөнхөөс илгээсэн. Хөгжих болтугай. Түр маань төвшин түмэн олон маань амгалан байх болтугай. Ийш гарах, хойшоо гарах. Энэ хэн юм бэ? Цагаан алтайгаа би Зүрээс сэрдэгэн уучратай. Аял Алтайг алтайг Азар нутгаа Тэр чи таны дахь гэрчгээсэй. Тэч явдаг шүү сэтгэлдээ. За ингээд зорьсон санасан ажил төрөл санасан бүхэн саатгүй сайхан бүтэж байгаа. Тодорхойж байна. Баярлалаа сүмтэй харах. Дуслан өргөцгөөш. Аа. Цуг явсан ихтэй хожийн анд найз нөхөд бүгд Аян зам мүлзээтэй гээ. Баярлалаа. Аяны алтан шар зам мүлзээтэй байх болтугай. Сайхан зохион байгуулалт сайхан. За их баярлалаа. Ахлагын маань зорж ирж одоо. Дутаг орноо гүйцүүлсэн та бүхэнд их баярлалаа. Бид нар ямар хотоос хүнс авдаггүй явж явж аймагаас ирж. Аймагаас ирж авч байгаа. Сайн шүү дээ. Өнөө энэ сайхан бэлэг сайхан өдөр нутгийн минь одоо их шүтээн. За Сутай хайрханы төрийн их хүндэтгэл их тахилга маань өнөөдөр сайхан боллоо. Тэгээд нутаг сэтгэлтэй нутгийн залуучууд маань бас бид бас холоос Улаанбаатар хотоос нутгаа зориод их тахилгадаа оролцъё гээд зориод ирсэн юм аа. Тэгээд энэ их тахилгад бас зохион байгуулалт сайтай өнөөдөр сэтгэл зүтгэлтэй сайхан боллоо гэж харлаа. Тэгээд энэ их тахилгыг бас зохион байгуулах түмсийн даргаар ажилласан Алтангэрэл найзынхан бас өргөөнд бидний үеийн залуус мөрлийн ирлээ. Тэгээд аймгийн засаг даргын орлогч гэдэг бол одоо төрийн том өндөр албан тушаал аймаг орон нутаг. За тэгээ аймаг орон нутаг сайжлаа засгийн газар улсын хурлтай ингээ холбогдох том албан тушаал байдаг. Тэгээ энэ өөрөө хариуцлагатай энэ өндөр албан тушаалд бас бидний үеийн төлөөллөөс бас ингээд ажиллаад аймаг орон нутгаа хөгжүүлэх гэж зүтгэж байгаа явдалд бас үеийн залуучуудын хувьд бол маш их талархалтай харж явдаг. Тэгээд Алтангэрэл найзын маань бас эхнэр манай одоо үеийн Гантуяа эхнэр Гантуяа найз маань бас байна. Тэгээд одоо ангийн найзууд нь төлөөлөл нь бас ингээд танай гэрээр бас морилон ирлээ. Тэгээд их тахилга маань сайхан боллоо. Энэ их хариуцлагатай ажлыг бас энэ олон одоо хоёр аймгийг холбосон энэ их хайрхан их төлөөсөн энэ олон хүмүүсийг сайхан урьж, заалж, сүсэглүүлж ингэж одоо авшгийг нь одоо хүртээж байгаа нь өөрөө их буян зан юм аа гэж харлаа өнөөдөр. Тэгээд энэ хайрхандаа дандаа өвөл ирж исэн юм байна. Анхны 100 бол 2008 онд ирж исэн. Тэгээд өнөөдөр 2008 оноос дараагийн одоо 26 онд тахилга дээр ирж байна. Маш гоё байд юм аа. Сэтгэлийг хөдөлж байна. Тэгээд одоо Алтангэрэл засаг орлогчдоос улам одоо өндөр амжилт хүсье. Тэгээд нутаг сэтгэлтэй одоо зүтгэлтэй улам их одоо өндөр амжилт гаргаж ажиллаарай гэж хүсэн ерөөе. За ерөөл. Энэ их одоо ажлын ард одоо ар гэрээ авч явдаг Гантуяа бүсгүйдээ гэргийд нь бас одоо ингээд үеийн төлөөллийн найзуудаас нь одоо эрүүл ингээд саруул сайхан бүхнийг хүсэн ерөөе гэж. За баярлалаа. Энэ ундгыг өргөё. Тэгээд одоо аян зам маань улам өлзийтэй байх болтугай. За дээрэс нь манай Бат-Эрдэнэ ноён бас одоо их хурлыг төлөөлөөд бас их хурлаас багаа ахлаад ингээд төрийн их тахилгатай бас одоо хүч нэмж одоо нутаг сэтгэлтэй залуучуудын төлөөлөл болоо ирсэн бас талархаж байна. Тэгээ ингээд бид ингээд аливаа юмд бие биенийгээ дэмжиж одоо ингээд урамшуулж явах ёстой. Тэгээд тэр зүтгэлээр ингээд бид нар ч гэсэн өнөөдөр ингээд сэтгэл нэгдээл ингээд араас нь тохиол ороод ирж байгаа. Бид хэд уржтар шийдээл гараад ирсэн. Айгуу сонин. За ер нь маргааш өглөө гарыг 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 гэл ингээд бүгд гараад ирсэн. Тэгээд яг цааш ингээд дэлгэрүүлээ яриа явбал зөндөө манай үеийнхэн байдаг төлөөлөл байдаг. Тэгээд ямар ч өнөөдөр ингээд төлөөлөл болоод арван залуучууд ирээд их тахилгатай оролцоод агаар сайхан байлаа. Хүндэтгэлтэйгээр ингээд оролцоод ингээд сайхан тахилга маань өндөрлөж байгаад маш их баярлж байна. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. За маш их ёо. За нэг сайхан хүндэлэхгүй. За тэгээд бас баяртай байна. Бас Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар болдог одоо төрийн их тахилга. Сутай хайрхан уулын маань төрийн тахилга маань болж байна. Энэ удаагийн бас амжилттай сайхан болж байна. Бас хувь заяаны тохиол бас би их бахархаж байгаа. 2021 оны бас төрийн тахилгыг би удирдаж бас зохион байгуулж байсан. Энэ сайхан одоо хайрхны миний хадмын нутаг манай одоо хадам ээж одоо нутаг одоо хадмынхаа нутагт төрийн сайхан хүндэтгэлтэй энэ хайрхны хоёр дахь удаага одоо удирдан зохион байгуулж тахих юм боломж олдсон. Тэгээд би өөрийнхөө одоо хувь заяаны бол бас их буян заяа маа гэж бодож байгаа. Тэгээд энэ тахилгад одоо маш олон хүний хүч хөдөлмөр орж байгаа. Тэгээд бие сэтгэлээрээ ингээд оролцож байгаа, хүчээ өгж байгаа, сэтгэлээ өргөж байгаа энэ маш олон хүний хичээл зүтгэлээр тахилга өнөөдөр үнэхээр сайхан амжилттай сайхан боллоо. Төрийн тахилгын төвшин сайхан болно гэдэг цаанаа төрийн үйл хэрэг одоо төвшин сайхан байхын бэлэгдэл байдаг. Энэ удаа бас одоо баруун бүсээс сонгогдсон Монгол улсын их хурлын дарга маань одоо төрийн одоо элчин төлөөлөгч болж ирлээ. Тэгээд бас үеийн залуу одоо хар багаасаа одоо үргэлж нөхөрсөн манай бас найз маань их хурлынхаа одоо ажлын хэсгийг ахлаад ирж байгаа. Тэгээд бас л хувь тохиол юм. Та бүхэн ч гэсэн энд ингээд нийлээд бидний сууж ийн гэдэг бол бас хувь тохиол. Бид нар хүн болгон дор дороо ажилтай. Одоо ажил яриад л амьдрал яриад байвал цаг зав гарахгүй бүгдээрэнд л асуудал байгаа. Тэгээд энд яг нийлээд сууж чадж байна. Төрийн тахилд ирж чадж байна гэдэг бол одоо бас л нэг хосгүй юм хэлж байгаа байх гэж бодож байна. Тэгээд энэ сайхан хайрхны маань одоо авшиг та бүхэнд. Болтугай энэ авшгаа өгж одоо та бүхний буян заяа ажил өөдөө байх болтугай бүгдээ эрүүл аз жаргал сайн сайхан бүхэн хүсээрэй. За, эрүүл бацаар. Би ч одоо бас сайхан үг хэлдэг хүмүүсийн хажууд бас Аа, манай чи энэ эрдэмтэй хүн дараа өгчөр манай хүн ирсэн. Тий, тэгээ үг юу бүх хоёрын богинон дээр тийм ээ. За тэгээд сайхан тахилгын үйл ажиллагаа сайхан боллоо. Би ч бас нөгөө аавын нутагтаа бас зорин зорин ирсэн. Ер нь бас хүн болгон л ээж аавынхаа нутагт бас сэтгэлийн уяатай байдаг байхаа гэж бодож байна. Ер нь энэ сууж байгаа бүх хүн л аймгийн төвийн хүүхдүүд шүү дээ, тий. Тэгэл бүгд л одоо ээж аавынхаа нутгийг л сайхан шүтэж амьдардаг. Тэгээд өнөөдрийн тахилга бол сайхан боллоо. Яг одоо тахилгын үйл ажиллагаа эхэлж байхад бас бороо шивэрч байна. За, тэр сэтэрлэж байгаа морь бол бас их омголон сайхан байна, тий. Тэгээ бас ирэх жилүүдэд бас байгаль дэлхий сайхан байх юм байна гэж ойлголоо. Хүү хад нь бас эрүүл мэнд сайхан байх болтугай гэж бас дотроо хүсэлээ залбираад ингээд явж байлаа. Тэгээд Улаанбаатар хотоос найзууд бас хүрэлцэн ирлээ. Зорин зорин бас ингээд сэтгэлтэй найзууд бас цуглаад ингээд ирж байхад бас сайхан байлаа. Тэгээ завгүй ч гэсэн ямар ч байсан сэтгэл санаа цугшуул гэж яваад байгаа шүү дээ. Тэгээ бүгд бас хол зам туулж байгаа замын хөдөлгөөний аюулгүй хамгийн чухал шүү. Аюулгүй байна гэдэг хамгийн чухал. Тэгээ сайхан нутагтаа сайхан ингээд аялж байгаад хэдүүлээ буцъя. Ямар нэгэн шалтгаантай бас бид нар энд уулзж байгаа. Тэгээд өглөө та нарт хэлсэн ингээд үеийнхээ залуучуудыг үнэхээр бахархаж байна. Ингээд жил болгон хамтдаа баг болон ингээд явж байдаг. Тэгээд тахилгатай үеэр нь бас ингээд ирсэнд маш их баярлалаа. Та бүхэндээ би сэтгэлийн амар амгалан хүсье. За. За. Явахраа. За, яг нэг бүгдэнд нь эрүүл саруу сайныг хүсье. Өвөл эрэхт нь бол бас хот явж таарсан тий. Зөрсөн шүү дээ. Яг зөрсөн. Оо, зөрсөн. Яг сайн байдаг. Чи хотод орсон. Хотод орсон байж буцагдсан сайн бариудаар зарахгүй. За, сутай ээж хайхал бол гүйлдээд яах вэ? За. Бүгдэнд нь эрүүл саруу сайхан хүсье. Ирж боловч бүгдийг загнаад. За, тэгээд өнөөдөр бас энэ Сутай архиныхаа авшгийг хүртээд энд үеийн нөхдөдтэйгээ санамсаргүй байдлаар таарлаа. Тэгээ бас та бүхний маань өнөөдрийн зорж ирсэн хүмүүс нь хайрхныхаа авшгийг хүртэж цаашдын ажил үйлс нь өндрөөс өндөрж эрүүл их сайн сайхныг хүсэн ерөөе. За. За, төрийн тахилга сайхан болов. За, сайхан болов. Сайхан болов. Оо, сайхан болов. За, сайн байна уу? За, сайн байна уу? За, сонин сайхан юу вэ? Сөрөг дарган сайхан зусч гэнэ үү? Сайхан, та ер нь сайхан зусч гэнэ үү? Тахилга сайхан боллоо. Боллоо. Төрийн тахилга сайхан. Төрийн тахилга сайхан, янзын сайхан боллоо тийм ээ. Өнөөдөр Зүүлийн гол гээд маш том гол эндээс их авч 5 км уран цутгадаг. Одоо энэ чинь үндсэндээ 60 гаруй километр явуул цутгадаг ийм одоо сайхан гол байдаг. Энэ гол үнэхээр одоо тахилгаа хүлээгээд одоо бас хайрхан маань бас жоохон хүлээж ядсан байхаа гэж бодож байгаа. Зунжин одоо сайхан бороор урслаа. Гэхдээ би бол сайхан л гэж хэлж байгаа. Гэхдээ тэгээ үнэхээр одоо хөлөрцөн байна. Энэ бол одоо өнтэй сайхан болж цав цагаан болох ёстой гэж бодож байгаа. Удахгүй энэ одоо үүл суугаад байна. Энэ бол хаштаал нэг хур бороо их хэмжээгээр хайрлахын одоо бэлгэдэл юм аа гэж бодож байна. Тэгээ энэ тахилга маань бас нэлээ хүлээлттэй байж байгаад одоо бараг үндсэндээ намрын эхэн сард болж байна. Тэгээ уул нь бол яг одоо дараагийн одоо хүмүүст хэлэхэд бол бас төр захиргааны байгууллага ойлгоход тахилгыг дандаа нар буцахаас өмнө 6 сарын эхээр хийж байвал одоо их уул нь нэн тааламжтай байгаамаа. Тэгээ намар аажуу болчихоор ч одоо ингээл манай нутаг эрт сэрүү ордог. Одоо ингээл эхний цас гээл үзэгдэх байх 8 сарын 15 гэл. Ийм байгаа юм аа гэдгийг бас хэлье. Тэгээд хүрэлцэн ирсэн бүх хүмүүст баярлалаа. Та бүхэн маань энэ Сутай хайрхан уулын өөдөө заяа буян шиг те буянтай энэ сайхан хайрхан буяныг хүртэж хайрхан шиг одоо тийм өндөр авшигтай хийморьтой золбоотой ажил үүсчийг үргэлж мандан мазарч байхын одоо өлзий төгс ерөөлийг өргөн зөвшөөрье. Хүрээ! Хурээ. За, тэгээ хүрэлцэн ирсэн бүх дүү нартаа баярлалаа. Би ч одоо үндсэндээ эдний ангийн хүүхэд болчиход байна. Үндсэндээ бүр гайхаад энэ баахан энэ дүү нартай найзалдаг. Харин тий. Манайх сая өвөл би зүгээр яриа Тэгээд та бүгд минь элгээрээ энх амгалан байж, төрлөөрөө төвшин амгалан байж, төрдөө. Ажиллаж түмэн олондоо нэр хүндтэй яваараа гэдгийг та бүхэндээ ерөөе. Аа, боли боли.